Тэний химэл хөгжмийн болон гараа бүрдлээ. За одоо харин студиуд бидний дараагийн зочин иржээ. Ингээд аялагч амар санаа бидний урьдхаар хөтлөлттэй студиуд ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарсан. За сайхан амарсан. Үндэсний л хийц үзэн суугаа бүх монголчуудаа энэ өглөөний мэнд хүргэе. За маш их баярлалаа. Тэгэхээр энэ 100 хаагуур аялуу мэдээж аялагч хүм бол байнгын аяллаа төлөвлөж байдаг. Аяллаас аяллийн хооронд одоо өдөр тутмынх нь амьдрал нь өрнөж байдаг болоо. Та тэгэхээр хамгийн сүүлийн аялал болоод 100-ны аялуудаас бидний санамжуулаач. Аа. Юуны өмнөс хэлхэн зүйт байх. Би бол яг монголчууд маань бол ерөнхийдөө нүүдлэн суурьшилтай тий. Энэ утгаараа бас аялахыг зоримог болгодог. Тэгээ би бол өөрөө ажил амьдралыг хайж угоор зуныхаа цагаар агаарт гарах, ихнэр хөхтэй агаарслан гарах. Энэ утгаараа сонирхчийн зүгээс бас аялдаг аа шүү. Тэгээ мэрэгжлийн бас сайхан уулчд, мундаг аялагчд байдаг. Тэгээ энэ зам бол бас ер нь бол урд урд нэжлүүдийн хувьд бол цаг цаав санхүү эдийн засгийн хувьд ч гэсэн ерөнхийдөө их сайхан зам болж өнгөрлөө. Урт удаан цайл олон ч газраар явлаа, энэ бүдээр явлаа. Ойролцоогоор 40,000 км орчим ялсан юм шиг байна. Ямар одоо газруудаар яв одоо аялсан аймагуд газар орны тухайгаас мэдээлж. За ингээд хотоосоо гараад баруун тишгээ Булган аймаг, Өвсгөл аймаг, Увс аймаг, Завхан гэдэг тойроод ирсэн. Арангаа, Өвөрангаа гэдэг. Тэгээд олон олон газруудаар явсан. Тэгээд энэ дундаас бол бас онцлох сайхан сайхан онцлсон. Одоо өөр өөр ингэсэн онцгой тий, өөр өмц тогтцтой гоё сайхан газрууд байна. Тэгээд за Булган аймагт одоо Тишиг суманд байрлах Ил тархтай бэлчир гэдэг эг гол тархтай голын бэлчирт байдлах эг тархтай бэлчир гээд сайхан газар байна. Би өөрөө бас нөгөө загас барих, загасчлах хоббитэй. Тэгээ энэ утгаараа энэ газар байна бас их өгөөчд сайхан газар лээ. Тэгээ ч одоо аялал гэдэг өөрөө хүнд маш олон туршмжийг бий болгодог. За үүнээс гадна заавал одоо цогцолборт ч юм уу хүн одоо аялаж очиход зориулсан талбай гэхээсээ одоо онгон байгаль үү гэмүү хүний хөл хөргөөгөө газар аялна гэдэг өөрөө бас их одоо сайхан мэдрэмж өгдөг байх л да. Тий, яг үнэ. Загасчлах хобби маань болохоор ерөөхдөө яг сайн хэлсэнчлэн хөл хөргөөгөө онгон тгшин олон нийтийн хүртэл болоог ийм газар загас маань хүртэл өрснөө сайхан тайван амлан байдаг. Тэгээд яг үзэгчд маань загас чин гэж загасчлал гэж ойлгохоор бас өчрөө очиод загас барайл дээд ингээд өгдөгөө. Сүүлийн үед одоо барууны урсгал орж ирж байгаа загасчлах спорт гэд тустай гарч байна. Тэгээд загасчлах спорт маань болохоор өөрөө наазах нь уурганы тэгээ н одоо сэртэн одоо загасаа барайл буцаага тавихад тэр загас маань цааш ямар нэгэн эрсдэлгүй өвчин тусахгүйгээр цааш та амьдраа явах. Ингээд ямар нэгэн загсыг алж идэх биш. Сайхан авч хоббигаа болгочоод буцаага тавьдаг юм байна. Тэгэхээр аль аль талдаа ээлтэй л байх нь тийм. Өөрийнхөө сонирхлыг бол тэнд сонирхлоор загсаа барьчин эргээд байгальтан тавьчих гэнэ гэж ойлгож болох юм. Тийм, тэгээ сайхан аялж гарт гарнгаа бас би ч бас нөгөө зураг авах хоббитай. Тэгээд аялахыгаа хайж уур тэр сайхан төгцц. Уул усны өнгөцсийг тогтоож ингэж хадгалж тэгээ унэд болсох гоё л та. Одоо ер нь анзаараад хахад аялал гэрэл зураг гэдэг хоёр зүйлийг одоо салахын аргагүй юм болсон байна шүү дээ. Тэгэхээр аялаж байгаа газрынхаа тэр өнг үзэмж үү гэмүү сайхан байхлын тогтцын хүмүүстэй хаалцах иргэн дурсахын тулд мэдэж тэнд бол гэрэл зургийн байлсанд болгож хүлтэн гэдэг бол маш чухал юм. Та тэгэхээр яг гэрэл зургийг яг сонирхох болсон шалтгаан бас аялалтай холбоотой байгаа хэрэгтэй. Тий, яг уу яг ярил бас гэрэл зургийг эхлээд би угаасаа сонирхдаг байсан. А гэрэл зургаас аялал руу шилжсэн байна. За. Тэгээд яг одоо орчин цагт техник технологи өндрөө өгчөж байна. Тэгээд аль их гоё одоо нисдэг камер те усны камерчүүд их гоё шинэлэг төр одоо бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж туршиж үзэх бас сонирхолтой байдаг. Тэгээд мэдээж энийг сонирхохын тулд аль гоё газар, өндөр газар, устай газар, байгалийн өөрөмс тогттой газар гэж сонирхож явах нь бас их
гоёлтой нэг бацсагцсан одоо хобби хөө. Зөв чинь ингээд цогцоороо баг байдаг шүү дээ. Аяллаар явж хахад одоо машин тэрэг байдаг юм аа. Магадгүй түрүүн дурсанчлан одоо байгалийн онгон дагшин газар, хүний хөлбөрөөгөө газар очихын тулд за миний ой тайнд одоо ингээд бодоод үзэхээр машинаар биш тэнд магадгүй явгаа аялал эсвэл за одоо морин аялалч байдаг юм уу? Байж таарах гад байна да. Тий. Тий, ер нь бол мэдээж бас аяллалын одоо яг үр дүнтэй одоо яг хүссэн хүссэн газар очихыг эрмэлзүүл мэдээж машин тэрэг хамгийн түрүүнд сайн байх хэрэгтэй. За ингээм машин өрөхгүй газар гэвэл одоо мороор явж болж байна. Яваа алхах тийж болж байна. Миний хувьд болохоор яг 2-3 удаа мороо аял хийжсэн. Энэ дундаас Хөвсгөл аймгийн одоо дарахчуудын нутаг гэж байдаг. Одоо Монгол улсын хойд хэлбэр юу? Шарын дав гэж байна. Шарын давнаас нааш 30 км-т орших одоо Монголын одоо цөөнчүүл гэж ярих юм да. Цаатан гот гэж. Тэдний одоо яг үндсэн отголдог одоо зүүн тайгүй тэнд хөвчт амьдарч байгаа яг тэр газар нь мөрөөр авч очижээ. Тэгээ энэ аял бол үнэхээр бас хэж очихын сэтгэл үлдээсэн адал явдал ихтэй бүх юм яса их гоё байлээс. Мөрөөр одоо өдөржин одоо ингээд тэр хол харагдах одоо цастай уулыг одоо даваад орно гэдэг юм мэдж байгаа. Тэгээд л яваад идэг нөгөө зам байхгүй. Нуур таарж байгаа, гол таарж байгаа, шавар таарж байгаа. Тэр өндөр уулыг давж байгаа. Тэгээд ингээд өчнөө цаг явж иж очдөг. Тэг их гоё газар хэвчээ. Цаатангууд маань бол өрснө их тийм. Яг бид нэрийг очиход ийм мэдээлэл ирж исэн л да. Цаатан хүмүүс бол их тийм зожиг. Очсон ойно одоо бас янз бүрийн бэлгэсэлт сонгох хэрэгтэй бас арихтаар сүүж болдгоо ч гэдэм. Янз янз ийм асууж болдгоо ч гэдэм. Тэгээд очсон ойно бол их сайхан тийм энэ имсгэлтэй дулаахан арт түмбэл. Мэдээч энэ бол одоо яг ийм төрлийн аялал бол илүү одоо эрсдэл дагуулж байгаа. Тэр хэрэгээр юу гэдэг юм айца даван туулж байна тий. А тэнд мэдээч зоригтой хүрч энэ цаашлаа тэндээс авч байгаа мэдрэмж дурсамж гэдэг бол одоо баг үнэлэшгүй тийм сайхан зүйл байна штэ. Таны ер нь харж байсан аялж байсан газруудаас хамгийн ийм байгалийн өрмөс тогтцтой гэдэг юм уу сэтгэлтэнд бод газар юу гэдэг юм бэ? Магадгүй тэнд усны тогтц гэж болох юм тий. Уул усны хэлбэрч гэдэг юм уу? Тий. Тэгээд Монгол улс маань ер нь одоо эн сайхан удамтдаг дээр аймаг болгон утсан газар маань болгон өөр өөр юм гэсэн онцлогтой тогтцтой юм байна. Одоо говь нутгруу, ханга нутгруу тий, тал нутгруу гэдэг нь бүгдээрээ өөр өөр нэг гэсэн аягүй сайхан онцлог тогтцтой. За баруун аймаг, баруун тишгээ одоо завхан нутгийн яруу сумаас одоо 50 км зайд орших улаагчны хар нуур гэж. Үнэхээр бас үзэсгэлэнтэй сайхан газар лээ. Ханга илсэн махан нуур гэдэг бүгд зэрэг хосолсон. Тэгээ ямар сайн дээр очичоод бас бодож байла. Иргэн тойронд нь цусж байгаа айлуудыг, монгол айлуудыг хараад бас сайхан газар. Тэгээ барыг диваач юм бит одоо ингээл харахад илсэн махнаас нь ингээл ус нурсчдаг. Тэгээ олон тэр нуур маань өөр их тунгалаг. Одоо яг одоо намын цэхэр өнгөтэй. Айгуу сайхан газар үлээ. Манайхан ч гэсэн одоо зам аргагүй бас гоё тавигдсан. Монголчууд энэ жил бас нөгөө ковидтай холбоотой дотоодын жуулчд бас их байлаа. Хуучин бол одоо ингээд Ус аймгийн Хараас нуур энтерлөө явахдаа тасмал зам тавигдаагүй. Дан шорон замаар бараг 2 хоног шорон замаар явж очдөг. Тийм. Одоо цаг хугацаа хэмжээ тийм ээ. Юу гэдгийг одоо байгалийн юм сайхан газруудаараа мэдээж очихыг хүн болгол дотроо хүсэж мөрөөдж байгаа. За Монголынхаа энэ гоё газруудыг харчихын сан гэсэн бодол хүн болгоны дотор байдаг байх л да. Гэхдээ гол нь мэдээж аялал цугаалгын авилрал бас хараахан дуусаагүй байгаа. Хэрвээ аялах гэж төлөвлөж байгаа бол та эдгээр сайхан газруудад аялж мэдээж болно. Гэхдээ зөв аялах хэрэгтэй тийм ээ. Аялагчийн одоо боловсрал гэдэг юм уу тухайн очсон газараа яаж сайхан тэр чигээр нь хадгалах уу гэдэг их чухал байдаг л да. Тэгэхээр та дөрөв бас дурдсан л да. Одоо байнгын аялдаг тийм бүр мэрэгжлийн аялагчид нэг өөр магадгүй ажил амьдралаа зохицуулаад аялах бас өөрөө гээд таны хувьд бол ажиллаа хийгээд аялаад аль алийг зохицуулж штэ. Тэгэхээр та юу н аялалтаа яаж бэлтгдэм бэ? А ажиллаа хийж байгаа хажуугаар нь аялах энэ цаг завыг за тэгэхээр бэлтгэх зүйл цаашлаад тэнд очиод мэдээж хоол хүнснээс хэсүүлээд зардал за юу гэдэг нь те тэр нутаг усны талаар мэдээлхэд олон судалгаа хийх шаардлагатай байх л та. Тэ өнөө аялалтчгүй очих газараа мэдээж эхний хэлж тодорхой болгоно. Үүний дараагаар
одоо явах километр нь гараад ирж штэ. За тэгээд бензин тусан юм болох юм байна. Тэг би бол ерөөхдөө өөрөө бас хажуугаар нь аялахыг хажуугаар бас өөрөө гараараа хоолоо хийж өөрийнхөө хоолыг одоо хүмүүст дайлж өөрөө идэж ингэж явах туфтаа билээ хоол авахаас илүү. Сайхан хээр тал сайхан хоолоо идэх их бас бэлтгэнэлтэй одоо галтгоо бараг зөүлгэ юм шүү дээ. Тий. Тэгэл өөрийнхөө дуртай олнуудыг хийж идэх юм. Одоо яг тийм зарим нэг газруудаар сүлжээ байхгүй ч байх юм уу? За эсвэл одоо за машин орох хүрэх боломжгүй газар байлаа гэж бодъё. За мэдээ сүлжээ байхгүй учраас тэнд за одоо яг тийм хэрэгцээтэй ямар нэгэн зүйл авъя гэхэд дэлгүүр байдгүй ч юм уу, тий. Ийм тохиолдолд ер нь хэрэг таарсан бай. Ер нь зөндөө таарна. Яг уу загсанд явах та ялангуяа. Загсанд явахтай ялангуяа. Тэгэд юу л та. Одоо мэдээж сүлжээс гарах газара би мэдж байгаа, бид нар мэдж байгаа. За юм чи энэний өмнө сум төв цэгээс, суурин цэгээс юм базаараад уцсны ха зэнийг өгдөм үү гэдэг бүх юм хараад бэлтгэл гарна л та. Тэгээд мэдээж аялахад бол одоо ч бас технологи хөгжсөн тэр бэлтгэх аяллаа одоо дэлгүүр ороход одоо хэрэгтэй юм одоо бүхэл юм байна шүү дээ, тий. Одоо дээд үеийнхэн маань бол бас одоо боддог хгүй аялахад бас арай ил олон янз бүрийн юм гараагүй те бас бүр экстрим хэцүү байдаг гэсэн юм шиг боддог шүү дээ. Одоо таны бас зорилго юу вэ гэдэж ажлын хаажгаар дараагийн аяллаа бас төлөвлөлчихсөн л байгаа хэвээр байна. Тэгээ одоо энэ зунда энэ амартаа багтаагаад л алтай тавн бүгд очиж бараалах гэдэг юм да. Тэгээ яг нөгөө хичээсэн бол орцсон юу гэдэг утгаараа энэ удаа бас цаг заваа юмнэд бас нисч очиод үдсчээд үдсэх газраа үдсчээд ирдэг юм өгсөн л бодолтой байна. Бас баруун аймгийг зорих төлөвлөгөөтэй байгаа юм тийм ээ. Ер нь л одоо миний хувьд одоо баруун талын хязгаар 5 бүгд нөгөө зүүн талын хязгаар одоо бөөр нөрөж байгаа шүү дээ. За энэ хоёр л үлдчихэд энэ да. За за ямар ч гэсэн он дуусахаас өмнө энэ хоёр газар очиод аялаад өөрийнхөө зорилготой хүрээрээ өнөглөө урилга авч студиэд ирсэнд баярлалаа. Таны цаашдын зорж байгаа бүхэнд амжилт хүсье. За тэгээд аялагчд маань сайхан хөөнийхөө үүргийг биелүүлээд авч авсан тэр хүнс бараагаа сайхан уудтай буцаагаад авчирад ирэхэд болондоо ер нь байгальтай ээлтэй хэлцгээе. Тэгээ хаа яриа гэж. За ингээд бидний урилгаар өнөөдөр аялагч амар санаа студиэд ирж ярилцлаа. Дурагшлуулдэд бид яг энэ сэдвээр та бүхэндээ нэгэн сурвалжлагыг хүргэх гэж байна. Бид мэдээж аялснаар